та нарт учирсан сорилт нь хүнд тохиолддог зүйл юм. Бурхан итгэмжтвэлээ. Тэр та нарыг хэрэгс чинь хитэрсэн хүчээр соригдохыг зөвшөөрдөггүй. Харин сорилтыг тэсвэрлэж чадахын тулд сорилттай хамт мөн гарах замыг ч өгдөг юм. Та нарт учирсан сорилт нь хүнд тохиолддог зүйл юм. Бурхан итгэмжтвэлээ. Тэр та нарыг хэрэгс чинь хитэрсэн хүчээр соригдохыг зөвшөөрдөггүй. Харин сорилтыг тэсвэрлэж чадахын тулд сорилттай хамт мөн гарах замыг ч өгдөг юм. Та нарт учирсан сорилт нь хүнд тохиолддог зүйл юм. Бурхан итгэмжтвэлээ. Тэр та нарыг хэрэгс чинь хитэрсэн хүчээр соригдохыг зөвшөөрдөггүй. Харин сорилтыг тэсвэрлэж чадахын тулд сорилттай хамт мөн гарах замыг ч өгдөг юм. Та нарт учирсан сорилт нь хүнд тохиолддог зүйл юм. Бурхан итгэмжтвэлээ. Тэр та нарыг хэрэгс чинь хитэрсэн хүчээр соригдохыг зөвшөөрдөггүй. Харин сорилтыг тэсвэрлэж чадахын тулд сорилттай хамт мөн гарах замыг ч өгдөг юм. Та нарт учирсан сорилт нь хүнд тохиолддог зүйл юм. Бурхан итгэмжтвэлээ. Тэр та нарыг хэрэгс чинь хитэрсэн хүчээр соригдохыг зөвшөөрдөггүй. Харин сорилтыг тэсвэрлэж чадахын тулд сорилттай хамт мөн гарах замыг ч өгдөг юм. Та нарт учирсан сорилт нь хүнд тохиолддог зүйл юм. Бурхан итгэмжтвэлээ. Тэр та нарыг хэрэгс чинь хитэрсэн хүчээр соригдохыг зөвшөөрдөггүй. Харин сорилтыг тэсвэрлэж чадахын тулд сорилттай хамт мөн гарах замыг ч өгдөг юм. Та нарт учирсан сорилт нь хүнд тохиолддог зүйл юм. Бурхан итгэмжтвэлээ. Тэр та нарыг хэрэгс чинь хитэрсэн хүчээр соригдохыг зөвшөөрдөггүй. Харин сорилтыг тэсвэрлэж чадахын тулд сорилттай хамт мөн гарах замыг ч өгдөг юм. Та нарт учирсан сорилт нь хүнд тохиолддог зүйл юм. Бурхан итгэмжтвэлээ. Тэр та нарыг хэрэгс чинь хитэрсэн хүчээр соригдохыг зөвшөөрдөггүй. Харин сорилтыг тэсвэрлэж чадахын тулд сорилттай хамт мөн гарах замыг ч өгдөг юм. Та нарт учирсан сорилт нь хүнд тохиолддог зүйл юм. Бурхан итгэмжтвэлээ. Тэр та нарыг хэрэгс чинь хитэрсэн хүчээр соригдохыг зөвшөөрдөггүй. Харин сорилтыг тэсвэрлэж чадахын тулд сорилттай хамт мөн гарах замыг ч өгдөг юм. Та нарт учирсан сорилт нь хүнд тохиолддог зүйл юм. Бурхан итгэмжтвэлээ. Тэр та нарыг хэрэгс чинь хитэрсэн хүчээр соригдохыг зөвшөөрдөггүй. Харин сорилтыг тэсвэрлэж чадахын тулд сорилттай хамт мөн гарах замыг ч өгдөг юм. Та нарт учирсан сорилт нь хүнд тохиолддог зүйл юм. Бурхан итгэмжтвэлээ. Тэр та нарыг хэрэгс чинь хитэрсэн хүчээр соригдохыг зөвшөөрдөггүй. Харин сорилтыг тэсвэрлэж чадахын тулд сорилттай хамт мөн гарах замыг ч өгдөг юм. Та нарт учирсан сорилт нь хүнд тохиолддог зүйл юм. Бурхан итгэмжтвэлээ. Тэр та нарыг хэрэгс чинь хитэрсэн хүчээр соригдохыг зөвшөөрдөггүй. Харин сорилтыг тэсвэрлэж чадахын тулд сорилттай хамт мөн гарах замыг ч өгдөг юм. Та нарт учирсан сорилт нь хүнд тохиолддог зүйл юм. Бурхан итгэмжтвэлээ. Тэр та нарыг хэрэгс чинь хитэрсэн хүчээр соригдохыг зөвшөөрдөггүй. Харин сорилтыг тэсвэрлэж чадахын тулд сорилттай хамт мөн гарах замыг ч өгдөг юм. Та нарт учирсан сорилт нь хүнд тохиолддог зүйл юм. Бурхан итгэмжтвэлээ. Тэр та нарыг хэрэгс чинь хитэрсэн хүчээр соригдохыг зөвшөөрдөггүй. Харин сорилтыг тэсвэрлэж чадахын тулд сорилттай хамт мөн гарах замыг ч өгдөг юм. Та нарт учирсан сорилт нь хүнд тохиолддог зүйл юм. Бурхан итгэмжтвэлээ. Тэр та нарыг хэрэгс чинь хитэрсэн хүчээр соригдохыг зөвшөөрдөггүй. Харин сорилтыг тэсвэрлэж чадахын тулд сорилттай хамт мөн гарах замыг ч өгдөг юм.
та нарт учирсан сорилт нь хүнд тохиолддог зүйл юм. Бурхан итгэмжтвэлээ. Тэр та нарыг хэрэгс чинь хитэрсэн хүчээр соригдохыг зөвшөөрдөггүй. Харин сорилтыг тэсвэрлэж чадахын тулд сорилттай хамт мөн гарах замыг ч өгдөг юм. Та нарт учирсан сорилт нь хүнд тохиолддог зүйл юм. Бурхан итгэмжтвэлээ. Тэр та нарыг хэрэгс чинь хитэрсэн хүчээр соригдохыг зөвшөөрдөггүй. Харин сорилтыг тэсвэрлэж чадахын тулд сорилттай хамт мөн гарах замыг ч өгдөг юм. Та нарт учирсан сорилт нь хүнд тохиолддог зүйл юм. Бурхан итгэмжтвэлээ. Тэр та нарыг хэрэгс чинь хитэрсэн хүчээр соригдохыг зөвшөөрдөггүй. Харин сорилтыг тэсвэрлэж чадахын тулд сорилттай хамт мөн гарах замыг ч өгдөг юм. Та нарт учирсан сорилт нь хүнд тохиолддог зүйл юм. Бурхан итгэмжтвэлээ. Тэр та нарыг хэрэгс чинь хитэрсэн хүчээр соригдохыг зөвшөөрдөггүй. Харин сорилтыг тэсвэрлэж чадахын тулд сорилттай хамт мөн гарах замыг ч өгдөг юм. Та нарт учирсан сорилт нь хүнд тохиолддог зүйл юм. Бурхан итгэмжтвэлээ. Тэр та нарыг хэрэгс чинь хитэрсэн хүчээр соригдохыг зөвшөөрдөггүй. Харин сорилтыг тэсвэрлэж чадахын тулд сорилттай хамт мөн гарах замыг ч өгдөг юм.